Хорво ертөнцийн хамгийн агуу стратегч Сибирийн тайгаас өмнөд Хятадын тэнгис, Солонгосын хойгоос Адриатын тэнгис хүртэл байдлан дагуулж, нийт 32 үндэстэн 5 өөр арьсныг их Монгол улсын эзэмшилд нэгтгэж, 50 жил морин дэлэн дээр тасралтгүй тулалдсан Сүбэдэ Баатартай энэ зэрэгцэх жанжин гэж үгүй. Гэхдээ хамгийн гол асуулт бол Сүбэдэ Баатар хэрхэн ийм агуу стратегч болов? Хин түүнд цэрэг дайны нарийн эрдмийг зааж өгөв? Энэ асуултанд хариулахын тулд их Монгол улсын өөр нэгэн суут баатар ир болох Зэв Жанжны түүхийг сөхөх хэрэгтэй. Тэгвэл Зэв Жанжин гэж хинбэ? Уг нь Зэв Жанжны эцэг ихээс заяасан нэр нь 6 даа. Зэв химээх Домогт Жанжин Японы тэнгисээс Хар тэнгис хүртэлх Автан улс Хар Хятадан, Хорезм, Иран, Багдад, Азербайджан, Гүрж, Болгар, Кипчак, Орос зэрэг улс гүрнүүдийг байгалийн хамгийн хүнд хэцүү газар явж байлдан дагуулснараа дэлхийн бүх цаг үеийн хамгийн шилдэг жанжтын нэгээр нэрлэгдэх болсон. Тэрээр хамаг Монголын бүрэлдэхүүний нэг болох Тайчуудад харьяалагддаг Бисүүд аймгаас гаралтай Монгол хүн байв. Зэв тал нутгийн нүүдэлтчдийн хамгийн гол зэвсэг болох Ном Сумиг дээд зэргээр төгс хэмжээнд эзэмшсэн эрхийн мэрэгэн Харваач Баатар Жанжин байлаа. Эрэлхэг Баатар мөртлөөн арга ухаан ихтэй цэргийн эрдэмтэн улс төрийн зүтгэлтэн дэлхийн номер 1 жанжин жанжтын жанжин гэгддэг Сүбэдэ Баатар Зэв Жанжны өдөртлөгдөр Автан улс Хорезм Дундад Ааз Каспийн тэнгисийг тойрон байлдах явцдаа түүнээс цэрэг дайны ухааныг нь суралцсан улан бүр боловсронгуй болгосоор их үлийг бүтээсэн байдаг. 1202 онд Чингис хаан Тайчуудын хүрээг эзлэхээр дайтаж явах үед их хаан Хүзүүндэн сомны шарх авав. Гэвч Чингисийн баатрууд түүний хувцсыг өмсөж хоёгдуулахыг нь зүүн Чингис хаан шархтаагүй мэтээр дайралтыг үргэлжлүүлсээр Тайчуудын хүрээг бүрэн буулгаж чадсан. Харин энэ тулааны дараа хөл дээрээ иргэн болсон Тэмүүжин Тайчуудын олсны цэргүүдийг цуглуулж байгаад хэн өөрийг нь харавсныг олж мэдхийн тулд арга зал гарган өөрийн ам цагаан морины хүзүүг хэн харавсан талаар асуухад тэдний дундаас нэгэн итгээд эр зоригоон гайхуулан гарч ирэн сайн дураараа үннээ хүлээн зөвшөөрч Чингисийн морийг бус өөрийг нь харуулж алах санаатай байснаа шударгаар өчв. Өөрийгөө зоригтой итгэлсэнд Чингис хаан ихэд од зурхан дайсны хүн дайсагнаж хорлож явснаа нууж худал хэвдэг. Гэтэл чи дайсагнаж хорлосноо нууж давталгүйгээр шударгаар өчөж байна. Ийм шударга хүнтэй нөхөрлөж болно. Одооноос чиний 6 даа нэрийг хадч миний морины хүзүүг зэвэр харвсан тул зэв нэрийг хайрлаж байна. Миний дэргэд зэв мэт намайг хамгаалж явгээд өөрийн үнэнч нөхөр итгэлч жанжин болгосон түүхтэй. Энэ жишээ бол Чингис хаан ариун шударга журмыг дээдэрч худал хуурмаг бүхэнтэй хатуу тэмцдэг байсны ердөө ганцхан жишээ юм. Хэрв ариун шударга нэгэн бол тэр дайсан байсан ч нөхөр болох боломжтой. Зэв Жанжин Чингис хааны жанжид дотроос аравтын даргаас эхлээд хамгийн хурдан хугацаанд мянгатын ноён болсон Жанжин. Тэрээр мянгатын ноён болоход ердөө 3 жилийг зарцуулсан байдаг. Зэв Жанжин нь 1206 онд Их Монгол улс байгуулагдахад 48 дахь мянгатын ноён, 4 үнэнч нохооны нэг, 9 өрлөг Жанжин, толгоон сэргийлэх буюу Манлай цэргийн ангийн захирагчаар томилогдсон түүхтэй. Мөн Манлай цэргийн ангиар дамжуулан Тагнуулын ангийг зохион байгуулсан сүүхэтэй нэгэн. Түүний толгоон сэргийлэх анги нь тухайн үед 20,000 орчим сэрэгтэй байв. Гагцгүй энэ цагаас эхлээд Зэв Жанжин Чингис хааны хийсэн бүх дайны ерөнхий төлөвлөгөөг гаргаж Тагнуулын мөдөө хүргэж хамгийн түрүүнд явж байлдаж ирсэн байдаг. Дэлхий дахинд толгоон сэргийлэх буюу Манлай анги нь голцсон үхэх ял авсан амиа золиослогчд явж байлддаг байсан ба Монголын Манлай цэргийн ангич ялхаагүй байсан боловч Зэв Жанжин энэ байдлыг эвдэж Манлай цэргийн ангийг хамгийн шивдэг эрхийн мэрэгэн харуучтаас бүрдсэн анги болхон өөрчилсөн юм. Зэв Жанжин нохоо хэрлээр хэрэн буруулан ухрах зэрэг нүүдэлтчдийн уламжлалт цэргийн тактикуудыг сэтгэлзүйн дайралттай хослуулан хийж дайсныхан зүрхийг өхүүлж холын зайнаас ном сумаараа дайснаа байлдах чадваргүй болцсон харуулж байлддаг байв. Мөн энэ аргаараа цөөн цэргийн хүчээр өөрөөсөө хэд дахин давуу хүчтэй дайснаа бут цохиж чаддаг байсан ба Чингис хааны сэтгэлийг нь булаавал биеийн хаа холдох билээ гэдэг сургаалыг дайны төлөвлөгөөндөө их баримтддаг байсан Зэв Жанжны бусад жанжтаас ялгарах нэгэн онцлог шинж байж. Зэв Жанжны Чингис хааны удирдлага доорх хамгийн анхны тулалдаан 1204 онд 8 аймгийн эсрэг хийсэн Нахугүний тулалдаан бөгөөд энэхүү тулаанд Чингис хаан өөрийн цэрэг тус бүрээр 5 ширхэг түүдэг гал асаалгаж
цэргийн тоогоо шөнийн оддоос олон болхон харагдуудж дайсны зүрхийг өхүүлэх төлөвлөгөө боловсруулж 8 аймгийн Таян хааны сүнсийн завьтал айлгасан. Харин Зэв Жанжин дарин дээр давс нэмэн гихчээр 8 аймгийн нэгэн харуулд эцэнхий туранхай морь албаар олцлуулсан байна. Тэр эцэнхий туранхай морийг Таян хаан хараад дайсны цэргийн тоо тэнгэрийн одноос олон атал дайсны морьд нь эцэнхий туранхай байх нь юутай сонин гэж бодоод дайрах эсвэл хамгаалахаа мэдэхгүй болгож сэтгэлийг нь хоёрдуулж байсан гэдэг. Цэргийн түүгчд хожим энхүү сэтгэл хоёрдуулан атсан шалаанд хийдэг сэтгэл зүйн дайрлтыг тамийн мэдээ гэж нэрлэсэн юм. Мөн үүнээс гадна 1211 онд Чингис хаан Автан улсыг довтлоход Зэв Жанжин тагнуулын ажиллагаагаараа дамжуулж дайны ерөнхий төлөвлөгөөг боловсруулсан бөгөөд зүүн жигүүрийн цэргийг өдөртөн цагаан хэрмийн зүг довтлов. Замд таарсан цайц бэхлэлт бүрийг эзлэн явсаар нэг мэтгэд Автан улсын нийслэлийн ар хаалга гэгдэх цавчаал бомбтод тулж ирв. Зэв Жанжин газар орны байдлыг судлаж үзээд цэргээ 3 анги хувааж, 2-ыг нь бартаа ихтэй газарт бөгөөдж, нэг хэсгийг нь биеэр өдөртөн хотыг довтлоод хүчин дутсан мэт дүр эсхэн иргэн зүхтав. Монголчуудын зүхтэж байгааг хараад нэг мөр дуусхна гэсэн Автан улсын Жанжин цэргээ цайцаас гарган нэхэн ирэхэд ар худрагаар нь бүгж нугдсан 2 анги цэргээр хувин авч хоёр талаас нь хавчин сохиж цавчаал бомбтын их цэргийг ганцхан дайрлалтаар устгасан дүүхтэй. Тэгвэл Автан улсыг дайлаар мордсны дараагаар 1218 онд Чингис хаан баруун хив залхаа Хар Хятан улсыг эзлэн авах тушаал буулган Зэв Жанж нэг ихэв. Учир нь 8 аймгийн үлдэгдэл болохоо хүчлэг хунтажийн цэрэг Хар Хятан улсыг эзлэн авсан байна. Хар Хятаны эзлэн авахад Зэв Жанжны тагнуулын мэдээ маш том үүрэг гүйцэтгсэн байдаг. Христийн шашинтай хүчлэг хунтаж, Далын шашинтай Хар Хятаны ард түмэнг хүчээр христийн шашинд оруулах гэж байгааг Зэв Жанжин олж мэдв. Иймээс Чингис хааны гаргаж ирсэн ард иргэдийн итгэлийг алдруулаад дэлхий дахиныг алдна гэдэг онцгийн дагуу хүчлэг хунтажийг ард иргэдийнх нь тусламжтайгаар устгаж чадсан байдаг. Ийхүү Хар Хятан улс Монголын захиргаанд орсноор Монгол улс Хорезм улстай шууд хэвлэх болсон юм. Мөн Зэв Жанжин хүчлэгийг устгаж Хар Хятан улсыг эзлэх явцдаа бартаа ихтэй цаг агаарын хүнд нөхцөлтэй газруудаараа дайрн явсан тул инженерийн цэргийн анги гэдэг зам засаж янзалж тавьдаг цоошин ангийг санаачилсан хожим монголчуудад дэлхий дахиныг байлдан дагуулах үйл хэрэгт ихээхэн үүрэг гүйцэтгсэн юм. Мөн Хар Хятаныг эзэлсэний дараагаар Зэв Жанжин татархсан зарим хүмүүс түүнийг Хар Хятан улсыг эзлээд өөрөө хаан болсон хэмээн цуу яриа тараасан бөгөөд энэ цуу яриаг Зэв Жанжин сонсоод даруй буцан очиж өвнөд шударгийнхан бэлэгдэл болгон 100 цагаан адууг Чингис хаанд өргөн барьсан гэдэг. Харин Чингис хаан Хар Хятаныг эзэлсэн гавьяг нь үнэлэн түмтийн ноён болгосон юм. 1217 онд Чингис хаан хүчирхэг Хорезм улстай худалдаа хийж найрамдлын харилцаа тогтоохоор 450 худалдаачин бүхий жингийн цуваг илгээхэд Отроор хотын шунах захирагч Монгол худалдаачдыг бүгдийг хөнөөж барааг нь дээрэмдсэн хэрэг гарав. Энэ мэдээг сонсож ихэд хилгэнсэн Чингис хаан өөрийн 3 эцэгийг Хорезмийн султан руу илгээж өөрийнх нь худалдаачдыг хөнөөсөн Отроор хотын захирагчийг өөрт нь тушаахыг шаардахад Хорезмийн султан эрс эсэргүүцэж Чингис хааныг бүдүүлэг өмхийн нүүдэлчин гэж дормжлоод эцэг нь хөнөөв. Ийхүү монголчууд их нутгаасаа 4000 км-ийн алсад орших Хорезмийн эзэн тулстай дайтахаас өөр сонголтгүй болсон юм. Мэдээч энэ дайн шударга ёс болон ариун журмыг тогтоохын төлөөх дайн байв. 1219 онд Чингис хаан Хорезмийг дайлаар мордоход бүтэн жил явж хүрэх газрын зайтай байв. Үүнийг ч Хорезмийн шейх мэдэж байсан учраас ихэл санаа амар сууж таарав. Гэтэл монголчууд төсөөлж байснаас нь хамаагүй хурдан буюу нэг жилийн газрыг 3 сарын дотор туулан ирж Хорезмийн хэлд тулж ирж гинтийн бэлэг барьхан тэр. Гэвч хэрхэн монголчууд ийм хурдан очив? Хорезм улсад очихын тулд Зэв Жанжин Тэнгэр уул буюу Памирын нуруудыг давж явах санал гаргасан юм. Тэнгэр уул буюу Памирын нурууд нь дундчаар далайн түвшнөөс дээш 5700 м өндөрт оршдог. 6000 м-с өндөр 30 гаруй оргилтой. Ноён оргил нь 7439 м өндөртэй их уулс юм. Өвлийн үлрэлт хүнтэй чацуу хэмжээний их цас тогтдог. Чингис хаан Зэв Жанжны саналыг зөвшөөрч Кашмирийн нутгаас их цэргийн 2 хуван автаа нуруугаар зүүчил сагаатай өгөөдөгөр өдөрдүүлсэн инженерийн цэргийн тусгай шин ангийг илгээж их цэргийнхээ нэг хэсгийн явах замыг засуулсан бол Зэв Жанжин Памирын нуруудаар дүн өвлийн хүүтэнд нөгөө хэсгийн их цэргийн явах замыг инженерийн ангараан засуулсан байдаг.
бүтэн жил явах газрыг зэвж анжин Памирын нуруудыг давж товчлон явсаар ердөө 3 сарын хугацаанд явж Ферганы хөндөд тулан ирсэн байна. Бүтэн нэг жил явна гэж бодож байсан Хорезмийн Мухаммед Шайх зэвж анжны цэргийг Памирын нуруудыг даваад Ферганы хөндөд бууж ирсэн гэдэгт огт итгэсэнгүй. Ингээд өөрийн биеэр 50,000 орчим цэрэг дагуулан шалгахаар явсан бөгөөд тэнд тэрээр зэвж анжны цэргүүдийг шууд гиндүүлэн довтолж 3 хоног тасралтгүй байлцсан боловч Мухаммед Шах өөрөө зэвж анжин далуулах төгсөн байна. Энэ үйл явдлаас болоод Мухаммед Шах зэвж анжнаас их айж өхөн өхтлөө зэвж анжинд алуулж байна гэж хардарж зүйлсэж байсан гэдэг. Мөн энэхүү айдсаас болоод нэгдсэн цэргийн хүчээр шийдвэрлэх тулаан хийх зориггүй болж бүх цэргийн хотуудаараа тараан байрлуулж хот хотын захирагч нарт өөрсдийгөө хамгаалах тушаал өгсөн байна. Энэ нь мэдээч монголчуудад ашигтайгаар туссан юм. Гэвч Мухаммед Шайхын төрсөн хүү болох Зоригт Баатар Жилаладдин эцсийн мөчийг хүртэл нэгдсэн цэргийн хүчээр монголчуудтай үхэгсэхээ үзье гэж ятгсан ч харамсалтай нэцгийгэн ятгаж дийлсэнгүй. Бүх хүчээ тараан байрлуулсан Хорезмийн хот болгосууд ээлж дараалсан монголчуудын иргэшээд орсоор 1221 он гэхэд Шейхын өөрийнх нь сууж байсан нийслэл Самарканд хотыг зэв сүбэдэнаар эзлэн авав. Харин Шейх хэдийнэ зүхтэж амжсан байлаа. Ийхүү эцсийн бүлэгт монголчуудтай байлдах цэргийн хүчч үгүй, хотч үгүй болсон Шейх Каспийн тэнгисийн зүг зүхтэн одов. Чингис хаан түүнийг бариулахаар 1221-с 1223 онуудад зэв сүбэдэ жанчдыг илгээсэнд Хорезмийн Шейх Каспийн тэнгисийн нэгэн жижиг арал дээр очоод өөрийнхөө Жилаладдиныг Хорезмийн Шейхэд өргөнжилсэн байдаг. Газар нутгагүй Шейх. Магадгүй анханасаа өөрийнхөө Жилаладдины үгийг авсан бол бүх зүйл арай нааштайгаар ирэх байсан ч байж болох юм. Гэвч энэ бүхэн ингээд дуссангүй. Хорезмийн үлдэгдэл хүчин Кипчак улс руу зүхтсэн бөгөөд эртний дайсан мэрэгдийн үлдэгдлүүд ч мөн Кипчак улсад дагаар орсон мэдээг Чингис хаан сонсоод зэв сүбэдэ жанчдыг буцаж ирэхгүй Кипчак руу довтлох зэрлэг буулгаснаар зэв сүбэдэ хоёр Каспийн тэнгисийг тойрон байлдан дагуулсан алдарт аян дайнаа эхлүүлсэн түүхтэй. Уг аян дайны үеэр Азербайджан, Гүрж, Болгар, Кипчак, Кивийн Орос зэрэг улсуудыг дайдсан бөгөөд хамгийн алдарт тулаанаа Кавка голын хөвөнд Кивийн Оросууд Кипчакуудтай хамтарсан зэрэгтэй хийв. Зэвж анжны энгийн бус цэргийн ухаан, сүбэдэн хашир нарийн ухаан маш хүчтэй хослолыг бий болгосон байна. Кавка голын тулалдаанд 20,000 цэрэг бүхий зэв сүбэдэн цэрэг 80,000 цэрэгтэй Оросын ноёд язгууртнуудын армиг бут цохиж 50,000 гаруй цэргийг нь устгасан байна. Гайхалтай нь энэхүү тулалдаанд зэв сүбэдэн цэрэг маш бага хохирол амссан юм. Ийхүү даян дэлхийг байлдан дагуулж явсан эцэст эрэлхэг зэвж анжин Сүбэдэ Баатрийн дэргэд 1223 оны 5-р сард Кипчакийн нутгаас Монгол руу буцаж явах замдаа Кангли аймгийн нутагт нас барсан гэж түүхэн сурвалжид бичиж үлдээсэн байдаг. Зэв бол явтчгүй Монголын сор болсон жанчдын нэг байв.